За эхэлсэн шүү, эхэлсэн. За. За, сайн байцгаана уу? Сонсогчдоо. Тэгээд өнөөдрийн карантины чиг гэдэг дугаараа 3 уу? 2 дахь дугаар. Яагаад 2 гэж? Эхлээд 2 шүү дээ. Эхлээд цэгийн дээр дараа нь ганч дээр орсоо тэгвэл 3 дахь шүү дээ. Оо, чи ганч дээрийн дугаарыг карантины дугаар болгочихоо. Юу яхаа зөв нэг карантины үеэр бичигдсэн л гэж яахгүй юу? Аа, тийм. Тэгвэл энэ 3 дахь. За, тэгэд карантины ээлжид нэг дугаар цочингүүгээр эхлэхэд бэлэн болоод байна. Алсын занаас алсын заны ярилцлагатайгаар. За, юу вэ? Мистер Бэлэг Баяр. Байж л байна да. 14 хоногдох коронавигийн өдөр. Тэгэл их л амарч байна да. Нөө юу болж нөгөө баг. Миний юу? Баг нөгөө ядартлаа амарна гэдэг нь болж нөгөө юм. Гайгүй шүү. Би байн гадаа гардаг болохоор. Гэтэ би хотын төвөрөл явахгүй. Зөвхөн энэ хаваарай л явж байгаа. Би ч гэсэн. Би зүгээр хотын нэгэд гарсан. А? Мм. Би хотын төмөөр явахгүй аа зүгээр л нөгөө би зүгээр бас л энэ аваарай л явж байгаа гэдэг хэлэх гээлэн л та. Харин тийм ээ. Тиймэрхүү л байна да. Ойрын зайнт ч гэсэн гадаа гарч явахгүй бол бас гэр дотор өрөө дотор байгаад хаар бүр илүү бачимдаад байгаа юм шиг мэдрэмж амар авдаг болсон л байна. Аа. Гэхдээ гоё юм уу? Ингиж амраагүй яасан ч утс. Тэг ингээд би ганцаараа амарчаа амраагүй биштэй ингээд хот ер нь ингээд бүгдээрээ амарч байгаа болохоор нөх амар тийм гимсэн мэдрэмж л ахгүй л. Гимшсэн үү? Хаяа тийм санагдчихэв. Надаа яа, надаа зүгээр нэг тийм одоо тэгэл эхлээ жоохон сонин нэг тийм яа да гэсэн тийм нөхцөл байдлаас одоо нэг жоохон тасаж эхэлж байна юм уу карантин нөхцөл байдалд. Тийм. Усаад нэг арай хийх юм өдрөө карантины үеэр юу хийх өдрөө арай нэг тодорхой болгоод тиймэрхүү л хугацаа өнгөрч энэ доо. Тэг би яаж яа ер нь нэг байнгын ганцаараа байдаг болохоор тэгэл. Ганцаараа бас их олон юм ижнөө. Та бас зүгээр айл болох зүгээр суухгүй бодвол гэртэ байгаа ч гэсэн. Өнөөдөр шинэ юм юу хийж эхлэв? За өнөөдөр л гэхэд ер нь бол бас нэгэрээ бас гайгүй цэвэрлэлээ. Аа голын өрөөнийхөө хөшгийг авч угаалаа. Хөшгийг авч угаалаа. Тэгээд хөргөчн доторх хөргөчн доторхоо цэвэрлээд хэрэггүй муудсан байсан юмудаа гаргаж хаяад. Тэгээд ямар ч хэсэ одоо яг угаалгын машинд угаагагүйсэн бүр мартцсан байсан утаснуудаа угааж гин. Сороочгнууд эдрэгэл. Тэгэл тэднэрээ гаргаж дараа нэндүүдч мэндүүд гэсэн бодолтой л энэ да. Тэг ер нь нэг жоохон юмудаа зэгцлээл. Иргэн тойрно жоохон цэвэрлж мөрлөөл тэгэл тэнэ гоё юмнуудынхаа тоос моосыг арчаал ном ном өнөөдөр нэг ном уншицсангүй гэхдээ ер нь нэг би нэг ном уншиж байгаа тэр тэгээд бараг нэг 70 хувтаа хүрчүү ямар ном уншиж байгаа би нэг принципл гэд ном уншиж байгаа тий принципл гэд нэг арей далио гэд алдартаа одоо юу гэх юм хөрөнгө оруулагч гэх юм уу дэлхийн нөгөөний хамгийн том Bridgewater Associates гэдэг ер нь хамгийн том одоо юу гэдэг хэвгүй одоо Bridgewater чи юу hedge fund юм уу hedge fund одоо тийм хөрөнгө оруулалтын одоо сан гэх юм уу нэг тийм байдаг тэрний үүсгэн байгуулагчийнх нь яг өөрх нь нөгөө нэг амьдралдаа болоо яг ажилдаа баримтлагдах зарчмуудын талаар тийм principle гэдэг ном байдэ тэрийг уншиж байгаа. За за окей. Тиймэрхүү л энэ да. За чиний хувьд би 10-аас нэг ном аваад одоо хүртэл уншиж эхлэв гүйл байх хажууд нь.
2-7 хоног болсон уу те? I think so. Чи Кино яагаад үзсэн? тэр ихлэхгүй байгаа нь? Сонирхлыг чинь татахгүй байгаа юм уу? Би тоглоо завгүй байна. Оо чи юу тоглож байгаа юм? Оо би нэр бас яасан. Тоглоно татсан чи нэр. Тэм үү? Steam дээрээ. Би өөрөө татсан ч гэжтэй маа найс надад худалдаж авч өгсөн. Хамт тоглоё гэдэг. Гэтэ бид хоёр тоглоагүй л байгаа л та. Fall Guys, Psychonauts, тэгээд Thomas Scott, Endless Space, тэгээд Call of Duty ийм тоглоомнууд шинээр татсан. Одоохондоо аль нэг тоглож үзээгүй л энэ. Өнөөдөр хувц дээр энэ дүүтчл тоглоно доо. Энэ тийм амар тийм жоохон тоглоомд л илүү ороод байна ямар ч байсан. Өмнө нь нэгэн хэсэг ерөөсө тоглоог байж байгаа гин тоглосон чи амар амттай л байна. Одоохондоо л. Юу лол тоглож байна уу? Харин тоглоолыг л сайн ухаж байна да. Аа. Лол тоглоол тэгэл юм идэл нуруугаа банк сунгалтын дасгалаар сайжруулаад тэгш. А ямар ч юм нуруу харуудад байгаа юм. Харин тийм ээ тэгэл олон имиж нь тэгтээ тоглох нь яалтчгүй ихсчлээ бас сайж байгаа. Тийм ээ сайн унтж байна бас. Тийм ээ. Унт харин бүр арай хитрээд байна. Харин тэгтээ сайн унтж шүү. Гэхдээ яг сайн унтж байгаа унтх ер нь л үгийн сайн л гэдэг л дээ. Тэгтээ би бүр ядартлаа унтаад байна хаяа бүр сүултээ. Тэгэхээр яагаад чи юм уншиж байгаа л нэг мэтгэд ингээл бүр ингээд унтцсан. Тэгэд зүгээр ингээд амнаас ингээд шүлс гарцсан ингээд шүлс ингээд унтцсан. Тэгээд сэрдэг нас. Биш чи хар орны бүтээлэг даавуутай байж үтсэн биз дээ. Үзээгүй хав аруу үзээгүй. Үгүй тий хавгар байхлаар ингээд шүсээ гоожуулж унтдаг хүмүүсүүдийн цагаан болцсон байдаг шүү дээ. Яг хацсаар байгаа. Миний тэгэж жоохон жоохон муухай л харагдтыг. Аа би л тийм байхгүй бах уу? Аваал ууч бах гэсэн. Тэгэл мартчих таяа. Аа хандгаад ер нь амар их яалт хүн мэдгүй юм уншиж байгаа л нам уншиж байгаа л амар амархан л унтдаг болчих. Нэг тийм амар бас хичээж фокусч уншихгүй байгаа болохоор ч тэр юм уу? Тэгэж байгаа би нөө уншихтаа дандаа зүгээр нэг сууж нэг хөвтөж уншаад байгаа юм аа. Зүгээр. Яа. Гэвь чинь мен чамаг хараад хэлсэн ш. Young Brad Pitt. А бэлгийн өөрийг юу залуухан юу амар гоё байна аа аа юу Монголын залуухан брэйт би бид зөв тавсан штэ тэр чин тоглоом өө имэн ерөөсөө яа өг штэ Монголд нэр брэйт би гэсэн бол чамшиг л байгаа нэр миний өгш одоо нэг Анжелина Жолигоо л алах хэрэгтэй энэ да Тэгээ. Тэгээд яаж л намайг хийгээд эхлэв дээ. Та. Чисе юу хийчихсэн бэ? Мартчихлаа. Мартчихлаа гэдэг шүү. Ямар нэгэн сайн нэр одоо сайж гэж дээ. Ер нь өчигдөр амар цэсэрсэн шүү дээ. Тийш дээ. Бүр цав цаан усан штэ гадаа ингээд л тэр цасны дараа чамд юу нэмар мэдрэмж төрсэн бай тэр цас ороод амар цастай л болцсон мэдрэмж төрсэн тий яг агаар жоохон цэвэрхэн л байсан өөр бүр нэг юм хими нэг ямар нэг юм хиймээр санагдсан уу би бүр зүгээр л бүр өчигдөр яасан ш нэрэ бүр цас орсон чинь бүр цанаар гулгамаар санагдаад Тэмээ. Тэ баг заяа бүтэн цаг нөгөө юуны бичлэгнүүд үтсэн шүү дээ.
нөгөө GoPro, Red Bull эдрийн тийм нөгөө extreme sport юм бичлүүд эдэр ч мэдгэж ээ. Тийм. Тэрний юм цанаар болгож байгаа skateboard эдрийг болгож байгаа тийм бичлэг үзээд өчг төрч юм ёо. Амар чар цанаар болгомоор санагцсан. Цас орсон ч юм бүр. Одоо нэг хэсэгтээ голч чадахгүй байна да. Аа тийм ээ. Тэгтээ ч ганцаар бол чадахгүй. Бараг л 2-2 сараас л нэх бах та тийм нэвэл. Засгаж мэдхгүй дээ. Уг нь бол одоо л нээсэн бах хэвээр байхгүй. Яг ингийн үедсэн бол. Ингийн үедсэн бол тэгэл одоо бол гулахад бол ямар ч сэтлэх шүү дээ. Чи цанаар голгож ирсэн өөр нь. Тэгээ цанаар голгож аваад мөрөө амир ивүү болгож ирсэн. Тэгээ би тэрнээс хойш мөр байнга сань өвддөг болчихсон. А тийм үү. Гэхдээ би анхныхаа удаа голгосон гэдэг одоо тэгээ шууд бишдсэн. Олон жил өмнө. Ер нь хүмүүс анхныхаа удаа голгохдоо үгүй дандаа бишдсэн шүү дээ. Би ч гэсэн амир бишдэж ирсэн. Би амир бишдгэн ч хаашийн. Би нөгөө нэг юу эхлээд нэг хитэ цанаар гулгаад тэгэл мэдээж анхны удаа юм чи амар унж байгаа штэ хажуу талаараа ч унаал нуруугаараа савж унаал ер нь тэгэл гэтээ яг нь хитэд яваа цан ер нь гайгүй амархан баггүй юу скейтбордыг одоо тий ер нь бордыг одоо скейтборд гинэ бордыг одоо хамаагүй амархан баггүй юу бордыг одоо хамаагүй амархан баггүй юу тэгээд тэгж байгаа Тэгээд би цанаар ер нь нөгөө нэг юм намхан замууд гэх юм уу доодлын оо доодлын анхан шатны тэр замууд тэр ер нь гайгүй тийм ёо чи ямар их хинэж байна тэгэд за би ер нь бүр яриага мартлаа гэж Damn, bro. Бортик скейтборд гэсэн тийм амар юу байгаа юм аа? Хөгжилтэй байна уу чамд? Тэгэд яасан юм аа? Тэгэд одоо доод зиндааны юм уу? Доодлигийн зам дээр юу нэг айгүй хангалттай сайн болоод цанаар. Яа, чи яг энэ гэдэг юм бэ? Бүр зогсохгүй нэ гэдэг нас. А бисэн корона боцож жоохон ойлмон санагц юм уу? Бисэн энэ үс би дэхийн төлөө үйлсэн. Юу ахаа гэж. Чи одоо тэгээ намайг өргөжлүүлж яэр гэж байгаа юм уу те энэ бүхнийхээ ардаас. Миний яриг зүгээр дондоор нь бэр ихэд чи тасалч юу би бүр өөрөө ч бүр манарчлаасаа юу яриад байсныг ойлгосон ч гоо. За зц. Иймэрхүү. Юу? Хатими. Бидтэй би цанаа гуулах дуртай биш ээ. Цан гоё штт. Борд зүгээр лагрын байшин дээр очиж хөвтмөө санагцсан. Хэрвээ яг юм бодогцсон уу гэвэл өөр юм байхгүй. Би бордонд амар дургуун бил. Би юу халтрахад халтрагаан амар дургуун бил. Муухай штт. Юу гэсэн үү? Халтргаад зүр халтарч унах цанаар гулгах хоёр ч өөр штэ бэлгэ. Өөрөлтөө тэтэл би халтраанд дургуун бэлээ. Чи юу нэг ямар спорт төртэй? Спорт доо. Жижицүүгээс өөр. Өөрөө. Тэ. За гүлт байгаа. Тэгээ жижицүү байна. Тэгээд үү. Машины уралдаа юм уу? Машиных тав шүү дээ. Рали юу? Тэ рали. Рали ч гоё. Ер нь машинтай холбоотой юм гоё. Өөр мэдхгүй юм байна. Өөр спорт байхгүй.
Яг хөө тэгэл MMA л биш шүү дээ. Тэ би өөрө хичээлдэггүй л дээ MMA. Аа тэгтэл бас яг бодоодсэн чинь яг Монгол доктор яг корона алдчихлаа шүү бүр. Би бүр яг алдна гэж амар бодож исэн шүү. Алдах л бах таа гэдгээс яг алдчихдаг шүү. Чи бүр баян хилдэг үсэс санджина. Утгүй алднаа. Утгүй алдна. Цаг хугацааны л асуудал. Чи баяг тэгж ярьдаг гэсэн шүү. Би одоо жоохон муухай санджина. Тэгж ярьсан л да. Гэхдээ тэгтээ хөтэй тэгэл үгүй. Одоо тэгээд яг нэг ч сэтгэлээр унсан юм аа л да. Хайцсангүй гайгүй агаал гэж би бодож шүү. Одоогор бол яг уу. Гэтэ энэ байдлаараа утах юм бол хэвээ манай юу ч хэцүүдэх баха. Эдийн засаг бол богино хугацаанд хэцүүдээ тэгээд газ л босох байлгүй. Би тийж л бодож шүү. Тэгэл яг уу том байгууллагуудад бол тийм. Жижигхан байгууллагуудад бол тийм биш. Ялангуяа ингээд байнгын түрээс тэгээ дампуур шүү дээ, дампуур. Ер нь бол тэгэл лавал тэгэл будаа шүү дээ. Гейм овер. За шууд гейм овер чан шин зүгээр. Ер нь бол тэгэл деми алдагдал хүлэнэ л гэсэн үг л дээ. Түрээс зээлийн хүүний төлбөр гээл явж байгаа болохоор. Та. Коронач гэхдээ. Зүг чимээгүй бол. Битгүй коронач гэхдээ нэг тийм. Яа. Бас л нэг тийм түүхэн тэмдэглэхэр л юм болж юм л та тий. Одоо нэг одоо одоогоос нэг 100 жилийн дараа ч юм уу нэг 2100 за 100 ч бүр 200 300 жилийн дараа ч гэсэн тий. 2020 он бол сте fucking дэлхийд ихэнд нэг тийм fucking doomsday болж исэн аа гэл. За doomsday энэ чээш. Тэгэхээр зүгээр л дэлхийг өөрчилсөн нэг тийм том одоо том үйл явдал болсон. Чамд гэхдээ 20 онд одоо чиний үг зүгээр за коронавигаас гадна шүү. Яг өөр бүсэн новшин юм байна уу? Хэдэн хүмүүстэй амар муудалцсан. Тэгээд ажилласаа гарсан. Ажилласаа гарсан гэхдээ мөнгөхгүй болсон тал холбоотой л байна. Өөр гэвэл өөртөө байхгүй юм шүү дээ. За би яг арай өөр л юм бодож илээ л тогш. Чи юу бодчихсэн? Уу яг би зөвхөн новши юмнууд гэхэлэр нь. За яг би Copy Print нас орсон гэж. Окей. Тиймэрхүү юм. Гэхдээ яг нэг тиймэрхүү юмнууд одоо юу гэдэг нь зөвхөн коронавитой ямар ч холбоогүй. Гэхдээ бас нэг тийм онцгой юмнууд бас энэ 2020 онд надад хитэд болсон юм шиг санагдаж байна. Би яг одоо санахгүй байгаа ч гэсэн хамгийн том санагдж байгаа зүгээр Kobe Bryant-наас орсон л байна л да. Тэгээ би яг Kobe Bryant-ийн бүр үнэхээр жинхэнэ улаан ногоо фэн нэсэн гэвэл худлаа л да. Зүгээр амар дуртай байсан. Ялангуяа яг ингээд бүр нөө retire хийснийхэн дараа бүр илүү дуртай болсон байсан би Kobe Bryant-д. Тэгсэн чинь тэгэл нас орсон чинь бас л дайм гэмэрсэн хэвчээ шүү дээ. Гэхдээ амар азгүй нас орстой. Азгүйч гэж. Тийм ээ, ер нь амар эрсдэлтэй л алхам хийсэн л дээ. Тэр одоо мантаа өглөө тэгэж нэстэг тэргээр явах хэрэгтэйсэн ч юм уу гүүч юм. Манд. Амар мантаа утган мантаа хад. Тэгэл нэстэ тэргээр явж болохгүй юм байлээ шүү дээ. Би аль тэгэл энэ бол одоо миний зүрхэн цуучж байгаа байхгүй. Би одоо юу гэдэг ирээдүйд өөр юм гисэн нэстэг тэрхтээ боллоо гэхэд бол манта өдөр бол тэгэл хэцээ байхгүй л гэсэн үг. Тийм шүү дээ. Манта өдөр чи машин барих хэрэгтэй амар юу гэдэг үстэй.
Манан чи бас амар юм байна. Нэг чи нэг ингэ сонсож ирсэн. 1900 хэдэн он төлөө? 1900 за би оны сайн санахгүй байна. 40-д илүү 30-д он заяа. Лондонд заяа. Бүр амар ингэ манан бүрхээд манан байсан юм болоо утаа байсан юм болоо. За манан баг заяа. Тэр манан ингээ бүр арилахгүй ингээ бүр хитрхи өгдөг манан заяа. Ингээ бүр хитгэн метрийн зайтай тавьж байгаа хүмүүс ортол ингээ бибиний харж чадахгүй. Тийм одоо нэг өтгөн манаа одоо Лондон хотод буугаад тэр нь баг 3 хоног ч илүү 4 хоног ч илүү үргэлжлээд тэр маань юу гэсэн арилахгүй. Тэрнээс олж бүр зүгээр яаж исэн гэдэг чинь 50 хэдэн хүн нас орж исэн гэдэг чинь. Тийм. Тэгээд 50 хэдэн хүн нас орсон амар их юмнууд хоорондоо мөрөглөж зэрэгдэл. Юу нэг амар их тийм одоо нөгөө нэг зөвхөн тэр манангаас олж л амар том одоо бас санхүүгийн хямрал одоо амссан гэдэм байлээ. Аа сонирн байгааз манан гэдэг. Манан гэдэг ч гэж. Тэр юу л амар сонирн байд шүү дээ. Юу л юм. Юу нэг тийм вируснууд амар сонирн юм байли. Бос вирусуудыг амар судлахад хүрхсэн шүү. Одоо ямар вирус? За 2007-8 онд ч л үү бас нэг SARS байгаадсан санаж байна уу? Санаж байна. SARS, MERS гэж гараад байна шүү дээ. Тийм. Тийм. Тэрнээс ч хойш бүр халуун шалгах бол зүгээр л энгийн үзэгдэл болсон юм шүү дээ. Аа. Тэр байна. Гэтэ тэр нэх удаагүй юм байна тийм бодоодсэн ч юм. Тэр бол одоо юу байгаа аахгүй юм. Ингээд тийм ер нь амар амархан дарагдсан. Айгу хурдан барай тавцсан. SARS MERS гэж. Тэгээс дараа нь гахааны айнад гэж гарсан шүү дээ. H1N1 гээл. H1N1. Тэгээ ер нь бол энэ тентгүү бас амар амар өвчнүүд гарсан л та. Чи одоо тэр юу мөг санаж байгаа хэд л үү те. Ebola гээл те. Энэ Ebola ч юм бүр хамгийн амар нэс юм биш шүү дээ. Тийм. Тэнгүүд ингээд би яг энэ талаараас нэг юу одоо чи тэр пандемикийн талаар юм нэг юу утсан баггүй юу? Баримтат кино утсан баггүй юу? Тэнгүүд ингээд өвчнүүд ингээд ямар өвчнүүд илүү хурдан тархдаг, ямар өвчнүүд одоо ямар вирустэй өвчнүүдийг илүү наан хурдан барьж авч чадаад байна вэ гэсэн тийм юу харсан чинь тэрэн дээр ийм одоо юу ярьж байгаа байхгүй юу? Амар сонирхолтой. Юу гэсэн бэ гэхээр тэр өвчнээр штэ өвчин тусаад хөх магадлал нь өндөр байх тусмаа заяа. Хөх магадлал нь өндөр байх тусмаа нөгөө нэг юу тэр өвчнийг хурдан барьж авч чадна. Өвчих магадлал арай л нөгөө нэг хүнд гэсэн үг шүү дээ. Хүнд өвчнүүдийн. А тэнгууд нөгөө нэг өвчих магадлал нь арай бага. Тэнгууд амар тийм хөнгөн тусаад хөнгөн тусдаг өвчнүүдийг болохоор ер нь бол одоо барьж авахд амар хэцүү. Тэд нар амар хурдан тархчдаг. Одоо юу гэдэг нь тэр нөгөө нэг Spanish flu гэдэг л байна. Тийм. 1900 оны ур 50 хэдэн он сая хүн нас орч мартдаг. Тийм. Spanish flu. Тэнгууд яагаад нөгөө хүнд өвчнүүд нь барьж авахд илүү амархан байгаад байна гэхлээр нөгөө нэг юм. Тослал бол шинж тэмдэг нь амар хурдан илэрдэг. Шинж тэмдэг нь амар хурдан илрээд хурдан нөгөө нэг юм. Одоо би энэ модал ер нь нэлээд хурдан хүндэрч мөндрэл. Тэнгүүд нөгөө нэг юм. Тийм болохоор нөгөө шинж тэмдэг нь хурдан илэрдэг болохоор нөгөө цаашаага олон хүнд тарахаасаа өмнө тэр хүн өөрөө нөгөө гэртээ яачдаг. Одоо нөгөө биеийн өвдөлт өөх нь ч одоо хайшин биеийн өвдөлт одоо хэвтрийн байдалд ороод халуураал гэрээсээ гарч чадахгүй хэвтэхгүй юу. Тэнгүүд чинь болохоор корона авцсан хүн чинь болохоор ерөөсөө нөгөө яагаад амархан тараагаад байх вэ? Хичнээн корона авцсан байсан гэсэн чи баг одоо эхний 2-7 хоногт өөрөө корона авсан эсгэж баг мэдхгүй байх боломжтой байхгүй яагаад гэхэлэр тухайн үед бол одоо коронагийн одоо тэр нөгөө шинж тэмдгүүд нь хөнгөн байдлаар илэрдэг. Нөгөө чи зүгээр үнэрлэх, амтлах мэдрэмж яалдах ч юм уу, эсвэл зүгээр халуураа толгоо молгоо өвдөг ч юм уу. Яг хуу ян занц л байдаг юм бэлээ л дээ. Нөгөө хүнийхээ нөгөө яг тэр ужиг сүөр өвчнөөсөө болоод тэг ерөнхийдөө л ер нь залуу хүмүүст бол айгүй тийм хөнгөн зүгээр ханиад мэдл санагддаг гэж байгаа байхгүй юу? Тэр нөгөө толгоо дүнгдэж мөнгөтэй л. Тийм болохоор чи нөгөө нэг хүмүүс тэрийгээ тоохгүй аа зэн гайгүй хөнгөн байндаа гэд бодож яваад ингээд гадуур олон хүмүүстэй уулзаад яваад ангууд хурдан тарчдаг. Тийм байт юм бэлээ. Харин тийм.
Тэгэхээр тэр манай ассистент тэр юунаас олж мэдсэн шүү дээ. Нэг тийм тоглоом байдаг байхгүй юу? Вирус ууяд үүсгдэг. Тэрэн дээр яг нэг хитрхий сайн юу л хитрхий сайн алдаг вирус хийчихээр ерөөс олон хүнд халдаадгүй. Зүгээр халдсан хүмүүсүүд гаскас ухаал тэгээл вирус нь хамт ухаал дуусчдаг гэл. Гэж гэжтэй тэгээд исэн. Тэгээ яг хүүх магадлалын багасгангууд бүр яг хөөх тоо нь багч гэсэн халдварын тоо нь бол амар өндөр. Тэгээд тэгэл ковид л энэ да. Тэгтээ бас яг хөө интернет бүрс интернетийг үнэхээр ойлгож байна да бүр. Юу. Яг интернетгүй яаж өмнө нь болоод син бэ гайхаж өмнө гэдэг чинь чи одоо хизээний юм яриад байгаа. Бүр өмнөх. А тэгвэл яха зүгээр тэр тухайн үед гэл чамд өөр хийх юм байсан л байгаа шьд. Чи зүгээр нэг одоо юу гэдэг нь тгшний юм дасаал орчингууд тэгэл гарч таргаггүй нь одоо нэг хамааралт олчих жоохоо байхгүй хитрхи. Тэнгүү чи одоо тэгэл нэг жаахан бас машинда дасаад тгчэнгүү тэгэл чи бас тэгж удаа шьд. Өмнө нь машингүй хэр няаж болдог байсан байна гэл. Тэрнтэй л ичлэх юм шүү. Мэн нэг юм захтай. Тэ. Өмнө нь л тэгэл хүүхэд мөхт байхад бол тэгэл интернет нэт дээр одоо зурагт мөрөгт нэг айл юмж байгагүй ч гэсэн тэгэл бид нар өөрөө өөрсдөө нэг зугаацлал болоо л өгсөн шүү дээ. Гадуур гараал. Тэ. Митинэ. Чолоо молоогоор тоглолоо. Тэ. Чолоо молоогоор тоглолоо. Юу гэдэг энэ нэг баавгаан чих мэх. За би ч нэг тэр тоглолт байсан. Тэгэл ямар нэг араар somehow тэгэл өөрийгөө нэг хөгжүүлдүүлээ гэх юм уу. Тэгэл нэг цагийг өнгөрөөдүүлсэн шин. Эсвэл сайхан орцонд бааж маагаал тээ. Тэш юу яриад байгаа юм бэ? Чи бит хоёрын мэдэх нэг хүн намайг хүлээж авах хооронд манай орцонд чатан галцсан байт юм аа. Юу? Чи бит хоёрын мэдэх хүн тэгээ ингээд би очсон чинь заа ингээд цэвэрхэн байсан цаа хамгийн гол нь тэгээ бүх цонх нээлттэй. За. Тэгсэн чи манай орцны хүн цэвэрлсэн л юм байлээ. Бүр гяс. Цэвэрлэх л байл юм дий. Фрэш чацгах штеп бүр. Ой та. Танаа дураад яаж болоо юм уу? Би байгаа байхгүй. Тэгээ намаа хүлээж хавчиж чадаагүй. Тэгээд бүршөөд тээ. Энд тийм болчихс. Манай орцч зүндэй болчихсон шүү. Хөөс би Сингад. Би Сингад амирх гадаа шидэж шүү. Ай, яагаад? Яахт нь амир байгаль сайтай. Тэгээд нэг жоохон алхаад ингээл юу хиймдэ нэг юм мод зодтой хэсэг рүү оронгууд шууд ингээл оймод болоо явчихдаг. Гүр хинч явдггүй джунгл бүр. Тэр чинь нэг юм. Сингаадтай чи тэгж аваа баригдах юм бол ч гэх мэт амар өндөр дургуултай шүү дээ. Тийм биз. Тэр чинь юу вэ? Бүр яг хөнгөө газар бүр. Зүгээр яг манаа нөө Тэнт шүсмүсээ аяхад 20-т шүү дээ. Баар 500 долларын пеналтитай дээр гэдэг үстэй. Тийм шүү дээ. Амар үнэтэй шүү. Аа, шээгээ чи зүгээр тэгэд баригдахын бол зүгээр чамаах гэсэн сэвх бах те. Сингагийн нэг тийм фейсбүүкээр зүгээр яа, энийг бүр зүгээр нэ дэлхийгээс зайлтлан шээр гэдэг шиг. Дэлхийгээс зайлтлан. Тэ манай улсад орк хүн байна гэж тэр Монгол хүн байж тэгш. Яа, тэгтээ би Сингад бүр Монгол харж байгаагүй заwaan юмнууд харж ирсэн шүү дээ. Ингээд яц эсэхгүй юу? Аа би нэг 0 юу лээ метроны 0 орсон ч юм. Ингээд угаалт урын хэсгээр нь ингээд зөвөр баас нь ялаа ийцэн зөө. Тэр толм байлан дээр нь баас л зээсэн шүү дээ. Яа. Юу юм Монгол цаг. Хангалттай сайн заваа юм хараагүй юм байна л та. Би сайн хараагүй.
Тэгээ би тийм хөвгөлтэй орно зүгээр метроны нойл ороход гэгээн цагаан өдөр бол юм баас хүний баас гэж харна гэж юу ч бодоггүйсэн. Тэгэл гайхсан да. Хүний тийм үү? Миний өгшөө. Ярчаас ингээд ч юм уу хамгийн цэвэрхэн олсууд нэг гэдэг үстэ чи. Тэгтээ хогийн газар нь л явж байна шүү дээ. Ань тийм юм шиг үлээ. Яа дэж. Нэг тиймэрхүү л байна да. Ань тийм ээ. Гэтэ ер нь зүгээр яаж өөрчлөгдөж ин чин ковид үед ямар нэг юм мэдэрч ийн үү? Зүгээр дотроо тоглоомноос гадна. Зүгээр яахтэй зүгээр хэрвээ байхгүй бол байхгүй л байхгүй. Заавал тэгсэн байхад л бүр шнь. Наалгүй л дээ зүгээр л өөрийгөө л илүүсэй олж мэдчил юм. Тэг тэгсэн чи өөрийгөө олж үтсэн чи чи нэг ямар хүн юм шиг байна. Яа. Тэ. Яг үнэнгээсээ жоохон залхуул хүн юм шиг байна да. Өөр ч нэг олж мэддэх юм алах дөө. Тэмэл юм да. Манай дэкэл хөгжмөө амир чанга тоглуулж байна. Тэгээ жоохон амир ингээд садаа болоод яг үүндээ. Нэг ямар чанга биш гэсэн би ингээд тэр хөгжмөн чамааг сосч байгаа хөгжмөн орж ирээд би давхар хөгжмийн бодоод байна л та. Энэ ямар хөгжим юм бол гэж давхар бодож байна. Хөгжимтгтээ бас яг юуг бодвол гайгүй. Маа хуучин гэс нэг оргилын тэнд юу бэ? Автаа хамт гэдэг байхад бүр яг миний өрөөний дээр зав дээдлэн давхарт юу гэдэгээс ингэж хөөе. Зүрхгүй гэдэг байсан хөөе. Йоо бөө гэдэг юм. Тий. Тэг бөө гэдэг үсэн. Тэг бөөлн. Гэтэ яг нөө нэг бүр тэгж баанг бөглөхгүй л дээ. Хаяа нэг. Хаяалаа. Тэг яг тэгэд одоо тэр бөөлдөг өрөө юм уу одоо бөөлдөг хэсэг нь яг миний өрөөний дээр идэг. Дээж аа бид нар үг нэг сонсохгүй. Би л сонсон шүү дээ тэр чинь. Аха. Тэр бүр яа амар хэцүү гэдэг үсэн шүү дээ. Гээл нөгөө бүжээ бүжлээл дэвсээл дэвсээл. Тэг яж яхад ер нь бүх ч одоо тэр заавч орон цагаар хийх хэрэгтэй юм аашин. Яг намаа нөгөө нэг орондоо унтах гал хэвтэнгүүт бөөлөө начна. Яавч хэцүү ирч юм те. Тий, би тэгээд ер нь нэг хэсэг тэгэл тухайдас одоо нэг тэр юу ч юм дээ. Бөөнрийн тэр юмнуудыг бас мэддэг л болсон байсан шүү дээ. Яг нэг одоо тэр юу юм уу? Одоо нөгөө бөөнрийн бөөлөх рутин гэх юм уу? За эхлээд нэг юм яма хийн тэгээ дараа нь ингэж дивсэж бүжгэлнэ дараа нь одоо за одоо яг нэг тэр нөгөө архимарх ингэ цацдаг юма хийчих шиг байна да энэ гэл одоо мартчих тэр мэддэг бол чи өөр мэддэг болтлоо сонссон юм уу те тийм шүү дээ тэгэл чи 4 5 жил тэгэл дээр бөөний юу зүгээр байнгын сонсож байгаа юм чи бөөлөх болгонд нь сонсож байгаа юм чи яг хідэн бөө бөөлхий сонс гэж бодож байна хідэн бөө гэж нэг л бөө шүү дээ Аа тэгэл хэдэн удаа? 100-аас л их. Паа 100-аас л солиормор юм байна уу? Гэхдээ яах вэ? Бас нэг тийм бүр юу бишээ. Тим ч амар удаа үргэлжлэлдэг юм аа. Аха. Нэг амар удаа бас үргэлжлэлдэг юм. Тэгэд тийм болохоор гайгүй. Тэгээд нөгөө нэг баян өдр болгон бас бөөлөхгүй шүү дээ тэр юм чинь. Тэг. Тийм, 7 хоногтой ихтэй нэг 2 моёр юм болов. Ихтэй 2 3 ч юм уу. Хаяа бөөлөхгүй, хаяа заримдаа бөөлөхгүй баян тэгэж одоо тогтмол бас бөөлдөг байсан юм аа. Тэгж л санагдаад байна. Ихтэй юу нэссэн. Нэг нилээ гэсэн. Тэгээд би сүултээ дасцсан байсан шүү дээ. Хаяа ингэж бөөлөхгүй удаж мутгаар нь энэ яа бөөлөхгүй байна гэж тэр гэж бодож байна. Яс юм бол. Тэг. Юу болсон юм бол гэдэр хэл. Чи ер нь бөөнөрт бөөлүүлж үтсэн үү? Бөөдөр очиж үтсэн үү? Би амьдралтаа 2 удаа бөөлүүлжсэн. Тэг чи яг итгэсэн үү? Яг тэр одоо процессэнд нь өөрөө. Ер нь бол жоохон итгүүлсэн шүү. Тийм үү. Амар тийм
Миний талаар юмнуудыг мэдээлсэн шүү дээ. Тэг. Тэгэл таныг тэр мэдээд байгаа нь л жоох юу гэсэн. Гэтэ яг тэр засал масл нь яг үр нөлөөтэй байсан үгүй юу гэдгийг бол үнэхээр хэлэхэд хэцүү. Гэхдээ ада тэр бөөгийн мэдчихсэн юм нь юу юм уу? Тэ ямар ерөнхий зүйлээс юм уу? Үнэхээр тийм детальны зүйлийг мэдээдсэн юм. Тэ үнэхээр миний тухайн үед яг хийжсэн юмнуудыг мэдээдсэн. Бо яг нарийн нөө. Тэ нэри. Тэ. Тэр нь л авир юу гэж шүү. Усна ч аа. Тэр аим сүртэйлсэн шүү дээ. Би яг ингээд чанга дуу чимээс нь болоод жоохон айж маягаал. Аха. Хуртхан шиг л зүгээр л энэ дуусаасаа гэж бодоол. Тийм л байсан наа. Гэтэ манай гэр бүлд байдаг л гэдэг. Надаа бас нэг жоохон юм байж магадгүй л гэдэг. Бөөгийн сахиусуу. Дудлаах уу явчихсан. Тэр чинээ бөөгийн сахиустай хүн одоо нөгөө нэг юм тэр сахиусаа хүлээж авахгүй болохоор ер нь нэлээ хэцүүддэг гэдэг шүү дээ. Харин тийм үгүй би гайгүй болов. Тэгээ миний өвсөмсгийг хар л та. Халзраагүй л байна. Халзрах яваа. Миний бөөгийн сахиус амар хий айгаад байгаа юм уу? Тэгэл би баян халзрах тухай л бодод. Тэм. Чи тэгэл юу гэсэн бэ? Гэхдээ яг би зүгээр бас би нэг багада бөөлүүлж исэн юм аа л гэдэг. Тэрэн дээр одоо бас нэг санаж исэн юм аа мартахгүй л юм л та. Нэг юм уурт юм төмөр за юм шугам төмөр шугам байдсан шүү дээ. Тийм. За нэг төмөр шугамаас арай жоох уурт за юм. Гэхдээ нэг тиймэрхүү одоо яг юм төмөр идэв шүү дээ. Чи одоо нөгөө за юу гэж хэлэх юм бэ тэр төмөр ч одоо. За нэг тийм төмөр байгаа байхгүй юу? Нэг тийм төмөр. Одоо тэр төмрийг заая ингэжсэн шүү дээ. Ингээд манах тухайд нэг юу ингээд плетен дээр тавиад заая. Плетен дээр бүр хідэн цаг тавиад заая. Ааха. Бүр улаат л ингээд халааж байгаа заая. За. Тэнгүүтээ ингээд бидний ингээд нуруунд дээр тавьчихсан шүү дээ. Ёо. Гүү гүү гэхдээ ингэжсэн. Нөө шууд одоо арсан дээр тавихгүй л дээ. Яг ингээд би хувь бид нар хувцтай байгаа шүү дээ. Хувц дээр ингээд нэг алчуур тавиад заая. Алчуур тавиад ингээд нэг хайлт ингэж хүргэж нэг жоохон гулсуулаа л аваад тэнгүүтээ хамгийн амар тэр нэг бөө ихчээсэн бохгүй юу? Тэгс чи тэр бөө ихч ингээд өөрөө тэр ингээд яг төмөрн дээр ингээд хилээр ингээд хайлт ингэж жоохон өрөнгөтэй ингээд аваад нөлмаал. Яг хилээрээ хүрээлтээр нөлмаал. Тэгэл би бүр ингээд миний өмнөөс нь хэл ирж игнээл амар яггүй болсон санагдчихэ. Яа юм дима. Тэгэл тэр бол намайг жоохон итгүүлсэн. Тэгээ би бас сүүлд нөгөө нэг юу бөөнөрийн хийдэг подкастыг бас сонсч үзлээ. Зүгүү тав гэдэг. Харин тийм хүмүүс тэр подкастыг их амар ярьж лээ л та. Үгүй амар тэгээд сонирхолтой юм билэ. Би эхлээд бол нэг санаандгүй баг яаж байгаа ч хэлээ. Би өөрөө нэг айхтар зорж олоог юм аа. Санаандгүй ороод тэгээд нэг тэр Чингис хааны тухай юу үтсэн байсан. Тэрнийхэн шууд сонсоод эхэлсэн чинь тэгэл нэг мэдсэн чи дууссан байсан шүү дээ. Сонсоод тийм. Тийм. Би зүгээр сонсоогоо завхар нөө өөр юм оччих гэсэн. Тэгээл нэг мэдсэн чинь л дуусаад парт нэг нь оччихсан дууссан байсан. Тэгээ нэг зүгээр ингээд сони юм ингээд таая ингээд нэг одоо тэр нэг бөөнэрийн орчуулагч юм уу тийм байдаг шүү дээ. Одоо нуулаач гэдэг. Тийм. Тэгсэн чинь тэр улаач нь ингээд нөгөө нэг ингээд бөөнөрөөс нөгөө бөөгөөс асуулт асуугаад байгаа байхгүй юу? Тэгсэн тэгэж ав тий. Ингээд тэр нэг энэ одоо яг онгот нь одоо тэр бөөгийнх нь онгот нь бүр Чингис хааны үеийн амьдарчсэн үе юм байна л да. Ааха. Бүр Чингис хааны үед амьдарчсэнтэй Чингис хааныг өөрөө бүр ингээд амар анханаас нь яасан маасан дэмжсэн юмцэн ингээд тэгжсэн хүн байхгүй. Тэгэл тэнгүүд тэр үнээс ингээд Чингис хааны талаараа суул. Тэгс чи ингээд Чингис хаан ер нь яг ям одоо юугаар онцгой хүн байсан бэ? Юугаар онцгой хүн байсан? Тийм суух хүн байсан юм уу? Тийм залтай хүн байсан юм уу? Яаж одоо ингээд энэ мо тархаа бутархаа монголчуудыг нэгтгэж чадав маа то Чингис хаан ер нь яадаг байсан юм? Хүмүүсийг ер нь ингэж дээрлэж мэрлэгдэв байсан юм уу? Атман байсан юм уу гэж асууж басаа гана. Брэ Чингис гэж асуусан юм. Тийм атман байсан юм уу өдрөө тэгж асууж басаа уу. За. Тэгсэн чинь тэгэл их ховорхон тохиож төрөх хүн байсан. Ер нь бол
суут хүн байсан гэл тэгэж хариулж мэнэ л л. Дингүүтээ яг нэг улаач нь одоо ярианыхаа тэр асуултанд дандаа санаандгүй санаандгүй одоо тэр төрөний атман гэдэг шиг нэг тийм орчин үеийг оруулаад байгаа байхгүй юу? Тэр нь надад амар инээдтэй санагдаад байгаа. Нөгөө атман гэдэг атман байсан. Чингис хаан ч Монголын атман байсан гэж. Тэгээ яг л тийм л юм шүү. Хаан ч тэгэл атман нэстэй. Тийм л дээ. Гэтэ Чингис хаан амар зодол. Ер нь ал зодолтож модолт бол амар хэсэн бах тий. Тийм бах оо яаж ийцсэн. Зогсож байгаа. Төсөөлөх гэнэ үү? Барилдаж марилд бол тухайн үед бол яг үнэн хэлэхэд тэгэл нэг одоо нэг хүнтэй амар муудалцал тий. Барын зодолтол тэгэл барыг сүулдэ хутглал алчдаг байсан байх гэж боддоо шүү би. Хин ч мэдгүй. Амар л баг. Хин мэдгүй одоо тэгэл. Тийм хүний тийм бас барбарик юм мэдгэл өгцөн байна шүү дээ. Тийм барбарик үйлдэлүүд бол байсан л ах одоо үгийн гэхдээ яг үгийн тухайн үеийн цаг үеийн тэгэл тийм л байж таарсан байх. Гэтэ өгөөч биш магадгүй л дээ бас. Тэ. Тэр үуч нэг тийг яг тэр хуйл цааз гэж хэвтер байгаа юм чи. Байсан бол харин гэхдээ байдаг л байсан гэдэг шүү дээ. Яг уу миний одоо за би ер нь бол сайн мэдхгүй байна. Мэдхгүй байгаа маш ярахт юу. Зүр Чингис хаан жин тэр анхны тэр нөгөө нэг гэрэг гэж өөрөө хууль цаазыг гаргасан биз дээ. Гэрэг гинэ нөгөө нэг хууль цааз ямар ч төдөг лээ. Мэдхгүй. Би өөрөөсөө мэдхгүй байна уу. Би бол амар мэддэг гэсэн юм уу. Энд чинь нууц товчом овчээ зүгээр үйд хараа уншдаг байсан шүү дээ. Аа. Бистэ Монголын нууц тавчааг уншчихт бүр өөрийгөө бүр амар шийтгүүлж юмдэж ботсон шүү дээ. Яагаад? Зүгээр амар тийм би ерөөсөө унших нүний хамгийн юу гэдэг уншмаар санагддаг номнуудын нэг нь нөгөө нэг хаврын амралтаар илүү хавар илүү дээ санах байна. Манай эмээ өвөө хоёр юунд үгийн лагерт идэг. Тэг эмээ байгаагүй мө өвөө ганцаар байсан тухайд эмээ одоо хаач ирсэн бэл эмлэг мэлт хийсэн болов. Тэг би өвөөтэй хоёулаа анхаар болдог байхгүй юу? Лагер дээр. Тэг барын 20 морь хонс юм аа. Тухайн чинь тэгэл 20 морь ногоо могоо тарайл. Тэгээд хоёлнаас тэгээ би тэр чинь нэг 5 6 дугаар юм гэсэн юм уу. Тэгээд тэр чинь ер нь хийх юм байхгүй зурагт гэж яахгүй. Тэгээ өвөө болохоор ер нь юм хумаа хийгээл тэгж чаал нэг орой ингээл радио өдр сонсоол. Эсвэл өөрөө нэг юм юм бичээл нэг юм дээр үн тийм сонирх хүм Монголын хүмүүсийн нэг biography номер уншаал. Тэгээ надад ерөөсөө хийх юм байхгүй. Тэгээ тэр явж тоглох хүүхэд мөхт гэж яахгүй те гадаа нэг өлөгтэй биш тэгэл. Тэгээ тэнцэн нэг жижиг ингээд номнод өгдөгсэн бохгүй юм номнод хинээч номнод гэсэн бүгд. Тэгээ тэр номнод донд ингээд ганц гайгүй уншчмаар юм нууц товчсэн бохгүй. Тэгээ үлцэн юм номнод нь чи ямар ном байсан гэж бай. Тэгээ чи юу мэдхэн? Эрнст Молдашевийн ямар орны түүхлээ? Гайхамшигт орн төл хийлээ. А далд эртэнц. Далд эртэнцийг одоо нээсэн Эрнст Молдашев тийм би тэрний баг дөрөв ботын уншсан заяа. Тухайн. Тэгээ тэр чинь Эрнст Молдашев чи ямар хүн бэ гэхэлэр одоо тэр Эвлин цамхагны ёо одоо ёо тэр чиг Эверестийн уул муулын тийшээ явж нөгөө. Яа амир андарчлаа. Яа ч андуураад байгаа мөр. Эгөө. Эвлин цамхагны Эверест нэнт Кайлас илүү Эверестийн уулын тийшээ явж төвд мөвдрөө явж тэр Кайлас уул муул гэдэг тийм газар очих нөгөө эртний хүмүүсийн тийм нэг тийм оо далд ертөнцөх юм уу тийм нэг сонион тийм юмнуудыг судталдаг хүн байгаад байгаа байхгүй юу? Нэг хан дээрх бичиг тийм зураг морыг хари гаргийн юм юм энэ тэрэ. Эверестийн цамхаг дээр үү? Эвл гинэ юу? За. Би ер нь энэ өгнөт бүр хайрт хольж яадаг юм аа. Омега 3-аар сайн уу та.
Кормега штэ. Кормегагаас яа. Омегагаа нэр ингэсэн би бүр амар уухан мартаад байна. Омегагаас яахгүй л энэ өгнүүд бүр хольцсон. Хэвээ мангар болчих үзлээ. Тэгээ тийм л номнууд байсан гол поинт нь. Ер нь бол тэгээд за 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 окей. Окей. Тэ. Би яагаад унших дургүй байсан бэ гэхлээр зүгээр би хичээл хийх дургүй л хөтлөс. Тэгээл уран зохиол хичээлдээ юм гоё байсан ш надаа. Зүгээр л үлгэр шиг юмнууд уншаал. Зохиол мөхөл уншаал. Тэрний ха талаар яриад хичээл хийх үнэхээр дургүй байсан. Ямар ч хичээлөө бүр. Чи ядаж бие тамир хичээл дуртай байсан уу? Зөв бие тамирт дуртай байсан ба. Дуртай хичээл чам байгагүй юу? Харгаах шүү дээ. Яг англи хэл бас байсан. Гэтэ яг одоо ингээд эргээд ботонгууд яг хичээлдээ дуртай байх нь бас юунаас амар хамаардаг юм шиг санагддаг. Санаж байна. Багшаас. Тэ, магадгүй. Багш ингээд яг би одоо ингээд би уг нь 10 жилдээ газар зүй түүх өдөртэй амар дуртай байсан баггүй. Тэнгүүд гоо шалтгаан манай багш байсан байгаа хөөе. Манай Игер Юрьевич гэдэг амар гоё багш байсан. Йоо тасарха. Тэгээд ер нь тэрнээс болоод би тэр хичээлүүдтэй амар дуртай байсан юм санаж байна. Баян ингээд багш байсан бас юм уу те? Тий, тэгээд манай яж байгаа багш өөр амар мэдлэгтэй. Амар гоё ярьдаг. Тэнгүүдтэй ингээд одоо шин ингээд түүх мөх ярьж штэ. Тэнгүү түүхүүх ингээл ярангууд ингээ зүгээр ингээд маань номоо уншгилтэхгүй. Тэнгүүтэй ингээ түүхүүдээ ярьж ангууд дундуур нь ингээд тетэртэйгээ холбоотой амар сонирхолтой сонирхолтой ингээл юм фактууд ярьж өгдөг. Одоо нэг юм сонин сонин яг үлгэр домгош тийм түүх мөх тэр түүхтэй холбоотой нэг тийм сонин сонин гой гой юмнууд ярьж өгөл. Тэр нээр гой гэдэг байсан. Тэгээд тэрүүгээр ингээд тэг тийм ингээд фактууд ингээд амар ярьж өгөөд тэгээд нэг оо байж байгаа нэг тийм гоё тэмцэн цохойд гэсэн багш яг ингэ дээр тэгээ яг нөгөө нэг яг ярьжсэн түүхүүд дээр асуулт бэлтгэсэн. Аа. Тэр нь л амар гоё байдг ус юм да. Юу л болоод байна да. Аа мэдгүй. Ер нь галзуурчих шиг байна уу? Энэ ер нь өстой. Энэ ер нь яг энэ дугаарыг цацгаа байлгүй. Хийгээд байгаа мó аа. Мэдгүй. Мань нууг хичээж гинөө. Тэ. Чи яагаад хичээхгүй байгаа юм гişх. Тэгэш. Чи тэтээ бас мэдрээл байгаа юм штэ ингээд адилхан. Мэдрэлгүй л яах вэ? Тэр нь хоёул би энэ бичлэгтэй хийдэг амирхт алдаа байлоо. Би бүр бичлэгэндээ бас жоохон саадаг байт. Энэ бичлэг чи оруулахаа болчихё. Тан аудиогоор нь татгалч. За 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 тэгвэл тэгэл өндөрлүүлж болно шүү. Юу хоёлаа хоёлаа энийг оруулах юм уу? Ват. Юу? Ват хоёлаа энэ дугаарыг оруулах юм уу? На оруул ёо. Гэхдээ оруул яваач гэж дээ. Тэгэл яа тайлбар дээр нь. Тайлбар дээр зүгээр тгий те. Гүүг тайлбар дээр нь ингэж нэстэг тааг бол хамгийн real podcast. Фейлсэн ч трийг оруулна. Би муу саамир худлаа. Бид нар угаасаа амир те бид нар real-ээ ингэж л харуул чадна. Тэгин ч яаш мэдгүй зүгээр л тэгж бацсан. Тиймэрхүү л андаа ч өөр юм ярихгүй шүү дээ. Тэг хүм юм юм ярин гоод шоолч нэг хэл. Шиг шиг чи ч өөрө үгэн дээр алдаад байгаа. Яг яат тийм ээ алдаа л гэж. Ясыг өө хайтын ч өөтө. Ясыг хүн шүмжилтэн ч өөтө. Яс. Энд тийм ээ тэтгээр ингэсэн нэг үгүйлж утгаас дэ банта утгаж байна. Энд. Аа тийм. Ой. Эсвэл яах юм уу? Юу? Мань тэгж аваад маргааш ч юм уу очиод тэгээд шууд хамтдаа сууж байгаа бичих юм уу? Аа зүгээр энийг оруулъё. Оруулъя.
Тэг а зүр нэмж ахаад дугаар хий гэж ёо. Тайлбар дээр юу их юм? Тайлбар дээр тэгэл яхав тий ойр зургийн хөнгөн мэрлэл гэхдээ ер нь их жоохон аа ёо тайлбар одоо ер нь ярих хэрэггүй нь хоёул дараа нь ирсэн дээр юм шүү. Энийг хоёул хэлцдэг шээ. Антем. За энэ бол ястаа энэ бол нэсдэг тавын түүхэнд бол ястаа хамгийн залхуу дугаар байлаа да. Харин тийм ээ. Дараагийн дугаар 45 болно. Тэ? Ер нь бол тийм ээ. Ер нь л гэхдээ ковид олоогүй байсан бол төлөвлөгдсөн хит хитэн зочин байсан тий. Маш сонирхолтой зочид байсан. Тэ. Их гоё зочид байсан. Тэ. Тэгээ дандаа ер нь бол бас ямар ч гэсэн төлөвлөсөн зочид бол биднээс дандаа насаараа ч ах мэдлэгээрээ ч илүү дузаан тийм хүмүүс байсан. Уг нь бол тэгээд яг 12 сар төшөө илүү гой сонирхолтой дугаар хий гэж утсан боловч. Уг 12 сарын 11 сарын сүүлээр ялчгүй юм боллоо доо. Антими. Харин тэгтээ одоо тэгтээ 12 сар тэгтээ карантин авагдсан ч гэсэн ер нь хэсэгтэй зочинтой хийж явах эвгүй байхах тий яг дуудаж. Тэгж бодож байна чи. Энэ ковид хэр олон хүнд халтхаас шалтгаалж байна та. Нэг амар халтхгүй гайгүй байвал тэгж нэг хүмүүс санаа зовхгүйлах. Тэгтээ хаас агүй ингээд тохиолдлууд нэмэгдээд байвал би яг айх байна. Нөгөө хүмүүс ч гэсэн айх үз. Тийм тэгэл за уулзахгүйгээр хийдөө гэлтэй. Гэтэ ер нь уулзаж хийсэн зүгээр одоо ингээд онлайнаар ирсэн хэр ялгаатай санагдчих чамд. Уулзах шиг хамаагүй дээр юм байна уу? Тийм үү. Ядчил нэг юм. Тий, нөгөө хүнийгаа илүү сайн сонсно, илүү сайн мэдэрнэ, тэгээл шууд хариулна. Тэгэл яг бибинийхээ ядчил нөгөө body language, нүрийн одоо юм уу гин харна гэлээ. Тий, тэгээ бас яг юу л да бас яг хийж эхлэнгүүт их тийм мэдрэмж байд юм аа. Нэг юм юу хиймдээ жоохон алтан байх ёстой ч юм шиг эсвэл нэг юм хичээх шаардлага гардаг гэх юм уу. Тэгээс ингээ хүмүүнтэй хамт байхаар бас ч тэр ч юм уу мэдхгүй тэгээд яг энэ зум мүмээр хийхээр тэр мэдрэмж ингээд амар ер нь бол бараг л байхгүй байна дөө. Одоо чи ингээд би орон дээрээ ингээд хөвтчихэж штт зүгээр л гэсэн мэт podcast хийж идэг. Тэгээл нэг тийм юу юм даа яг хийвэл нэг гой ширэмэрэн дээр суугаа те ингээд яг жоохон effort үзүүлээ дөө. Тэгээ effort үзүүлээ тэгээд хичээгээ тэгээд тамиг бол нэг уур амьсгалаа бүрдүүлчих юм бол яг болох юм байна. Тэгэхгүй би үл ингээд зүгээр л орон дээр хөвтчихэж байгаа болохоор хамар тийм зүгээр л нэг найстайгаа уцаар ярьж байгаа юм шиг мэдэрч авдаг хөөхгүй. Харин тийм яаж яа хойлоо ингээд нөгөө нэг амар өчнөө юм ярьсан болохоор тий. Тий өмнө нь хойлоо ер нь бол хойлоочтой ойр ойрхон байга ярьдаг тэгэл холбоотой байдаг болохоор бас. Гэхдээ хойлоо бас харин тий хойлоо нөгөө нэг яах юм байна. Одоо хойлох на дугаар хийхтэй яг ингээд хойлох дугаар хийж олон зай гэхтээ ярих зүйлээ анханасаа сэдвээ ингээд яг сайн бодоод төлөвлөлөө за хоёул энэ дугаар дээр яг энэ талаар ирэн шүү гэд тэр талаараа бас судлаад нэг жоохон бэлтгэлтэй ярих хэрэгтэй байна. Тэгэхгүй бол одоо өнөөдөр чи хоёулаа за хоёулаа зүгээр дугаар хийгээл за юу ярих вэ за тэгж байгаа л болно доо гэж хэлсэн юм болохоор тэгээл жоохон явахгүй чи. Харин тийм яаж ч нэг ер нь бол зочинтой байх болов гэж найдаж исэн л да тэгсэн чи харин зочингүй л болж таараа тэгээл за хоёулах нь л болчлоо гэд тэгээл бас жоохон тийм л юм бисэн бэлдээгүү гэх юм уу те. За тийм ээ. Сонгоогүй. Тэгээ ер нь бол сонсож байгаа яг энэ хүртэл сонс. Харин тийм. Гэт ихэж юм сул дугаар гарахгүй америк. Гадгүй. Ми юмиг мэд юмиг гэж мэдэхгүй шүү дээ. Хизээч битгий хизээч гэж хэлжээ. Аа тийм. Хаяа нэг гараж магадгүй.
Уу яг зүгээр л эн чинь юу штэ нэг тийм бас нэг юм түүхэн л дугаар болж штэ. Ковидын 3 дахь дугаар, ковидын 14 дахь хөдөлгөөн. Өөдөртэй өнөдөр чинь бас нэрээ яг юу юм бэ те? 14 дахь хөдөлгөөн штэ. Яг 2 7 он жоом штэ. Тэ. 2 яг 2 7 он. Монгол хатуу хөл 20 одоо авснаас хойш 2 7 оны дараах бэлэг баяр болон ханд хоёрын сэтгэл зүй ямар вэ? Аа. Влог. За. Окей, тэгвэл хоёул өндөрлөх үүтэй. Тий, тий. Яг хоо энэ удаад бол ийм л байлаа. Тэгээ дараагийн хоёулын гээх дугаар бол илүү сонирхолтой угаасаа болох юм байна уу? Эндээс бол их юм сурж авлаа. Зүгээр шууд уцтаа за хийх үү биш юм байна хоёулаа бол. Харин тийм ээ. Тийм ээ. Яг хоо өөр гуравт хүнтэй бол шууд за хийх үү хий гэж бол болох юм байна те нөгөө хүн угаасаа ярих маа хүн юм чинь өгийн дэвт зочинтойгоо чинь бас нэг юу ярих уу яах уу ийхүү гэдгээс бас нэг яаж байгаа шүү дээ гэдэг болохоор те те тэгээ бас зочноо бас нэг жоохон судална ямар хүн блэ юу гэдэг юм блэ яадаг блэ гэж харна тэгэхээр тэгэхээр бас арайч тийм сул явахгүй л ах л та ханд за за тэгвэл өндөрлүүлээ да хэдэн минут болсон бэ мэдхгүй нэг 30 40 ч юм болов. За за би хадгаллаа шүү. За за. За за. За баяртай. Энэ бол сонсон хүмүүстээ баярлалаа. Тэгээд подкаст эхлүүлэх гэж байгаа сүйл подкаст эхлүүлсэн хүн байвал энэ сургамж болгээ. Бид нартай сургамж болж байна. За дараагийн дугаараараа болъё. За за баяртай. Bye bye.